Түүний хүзүү болон биеийн хэсэгт сүм нэвтрэн машины судлыг хүртэл нэвт цоолсон байсан. Үхлийн шалтгаан нь цус алдалтаас болсон гэж шинжээчд дүгнжсэн. Тэгэхээр буудуусныхаа дараа хэсэг зур амьд байсан бөгөөд шууд үхээгүй болж таарсан. Сайн байцгаана уу? За, ингээд сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Өнөөдрийн дугаараар Африкт болсон нэгэн учир битүүлэг хэргийн талаар ярих болно. За, учир битүүлэг гэж хэлсэн нь учиртай шүү. Коммент заавал үлдээх дугаар болох байх гэж бодож байна. За, хэрэгтэй шууд оръё. Ани Дивани 28 настай, Шведид төрсэн. Гэр бүл нь Югандагаас гаралтай боловч 1970 оны үеэрх Югандад амьдардаг Аз хүмүүсийг 90 оны дотор улсаасаа гарахыг шаардсанаар тэдний гэр бүл Швед руу нүхээр болсон. Тэндээ очиод эргэншил авч амьдрах болсноос хойш охин Анинь төрсэн байдаг. Гэр бүл нь 5 гишүүнтэй, 1 эгч, 1 эрэгтэй дүүтэй. Анигийн аав Шведид ирснээсээ хойш бизнес эрхэлж тэр нь амжилттай байж, гэр бүл нь мөнгөөр дутагдах гачигдах зүйлгүй хангалттай байдаг болсон. Ани гэр бүлийнхэндээ нэр хүндтэй, өөртөө маш ихтэй ухаалаг охин байв. Их сургуулаа төгсөөд тэрээр Стокгольм хот руу явж гар утасны Ericsson компанид ажилд орсон. Энэ үеэрээ гэр бүл зохиох талаар бодож, хүүхдэд маш их хайртай учраас хүүхэдтэй ч болохыг хүсч эхэлсэн. Нэг удаа ажлынхаа амралтаар Лондон явж тур хийнгээ зугаалж аялахаар болдог. Ингэхдээ шинээр хүмүүстэй танилцаж цагийг зугаатай өнгөрөх хүсэлтэй байсан. Ингэж зугаалж явж байхдаа нэг өдөр 30 гарын настай Shrine хэмээх саятан залуутай танилцдаг. Shrine гэр бүлийн бизнестэй баян, ээлтэй, хүндэтгэлтэй харилцаатай маш тажгүй залуу санагдсан. Анх танилцаад нэх бибинээ тоогоогүй ч хоёр дахь удаага уулзахдаа бибинээ арай өөрөөр мэдэрч тэр хоёрын дунд романс үүсч эхэлсэн. Shrine урд нь сүй тавьсан ч гэр бүлийн асуудлаас болоод бүтлгүүдж байсан. Анни Shrine хоёр адилхан Югандагаас гаралтай Аз хүмүүс байсан болохоор хоорондоо ярих зүйл ихтэй байсан. Хүн бүр Shrine-ийн талаар өөр өөр бодолтой байсан. Зарим нь ихэмсэг зантай, зарим нь хит баянаараа гайхуулдаг гэхмэд харин Аннид маш ээлтэг даруухан залуу санагдсан. Анни түүний хөгжөлтэй замд нь маш их дуртай, мөн хажууд нь байхдаа аюулгүй тайван байдаг тухайга үеэлдээ хэлжээсэн. Ингээд тэд үерхэж хосууд болсноор хооронд нь үүсэх гол асуудал нь холын харилцаа байсан. Анни Шведид, Shrine харин Лондонд. Холын харилцаанд Анни маш их стресстэй байсан бөгөөд хосууд харилцан ярилцаж Анни Шведэс Лондон руу нүүхээр шийдвэр гаргасан. Аннигийн гэр бүл Shrine-ийн гэр бүлийнхэнтэй танилцахаар Лондонд очиход тэдний гэр бүл нь маш халуун дулаанаар ухтаж авч үнэхээр сайхан харилцаатай nice хүмүүс санагдсан байна. Мөн хосын хоорондын харилцаа маш сайн, Shrine боловсралтай, даруй төлөв санагдсан байна. Тэдний шашинд гэрлэлтээс өмнө секс байх ёсгүй гэж заадаг байсан тул хосууд хоорондоо харилцаанд ч ороогүй байсан. Хоёр гэр бүл нь ярилцаад хоёр хүүхдээ хуримлуулахаар болдог. Ингээд 2010 оны 10 сард 100-100 зочидтой 3 хоногийн маш нүсэр хурим болсон. 3 сарын турш Анни хуримдаа бэлдсэн гэхээр хурим дээд зэндааны байсан гэдгийг нь харуулж байгаа. Харин энэ бүгдийн арт зураг дээр харагдаж байгаа шиг бүх зүйл сайхан байсангүй. Бүх зүйл төгс биш гэдгийн тод жишээ болж сайхан хурмын цаана өөр уур амьсгалтай байсан. Энэ бүх шийдвэр гаргасандаа Анни харамсаадж байгаа юм шиг, нэг л буруу үнтэйгээ сууж байгаа юм шиг мэдрэмж төрж байснаас сүүлд нь үеэлдээ ярьсан байдаг. Анни урдних шигэ байхаа болж нэг л өөр болсон байсан. Хурим ингээд өндөрлөж тэд бал сараа тэмдэглэх үеч ирсэн байгаа. 3-7 хоногийн дараа тэд өмнөд Африк руу бал сараа тэмдэглэхээр явсан байсан. Тэнд 10 хоногийг өнгөрүүлэх бөгөөд яг ямар хотод ямар газар яаж өнгөрүүлэх тухай Анни ямар ч мэдээлэлгүй явсан байгаа. Учир нь энэ бүгдийг Shrine зохион байгуулж төлөвлөсөн байсан. Тэрээр найз нартаа яагаад South Africa-г сонгох болсон тухайгаа хэлэхдээ S for Shrine, A for Annie гэж хэлсэн байдаг. 11 сарын 12-нд тэд Өмнөд Африкт газардаж онгоцны буудал дээрээс тосч авах тусгай машинаар биш, энгийн такси сонгоод буудал руугаа явахаар болдог.
арай хямд гээд баян гэхэд арай сонин санагцсан. Африк өртөг баг таксины мөнгөн дээр нарийлсан гэхээр айгу сонин санагцсан. За жолоочиг нь Соло Тонго гэдэг байсан. Үүнээс хойш Соло гэд хилээд явъя. Мөн энэ хүний нэрийг нь цээжилж аваарай. Хожим нь хэрэгт нилээн зунгаарлах тийм эвгүй гар байгаа. За энэ таксинд явдаг залуу саарал жижиг Volkswagen minivan жолооддог. Онгоцны буудлаас тэдний бас сараар буудлах тансаг зэрэглэлийн Cape Grace хэмээх далайн эргийн буудал руу хөрөхөд 20 минут хангалттай байв. Хөргүүлснээхээ дараа жолоочиг төр хүлээж байхыг хүсч тэд оройн хоол идэхтэй мөн машинаар нь хөргүүлж авахаа хэлдэг. Оройн тэрээр Cape Town-ы айтайхан газар заалгаж хөргүүлэхээр болсон. Жолооч ирэхээс өмнө тэд буудлын бааранд хэсэг ярилцаж суугаад зурга даруулсан их л дотн байгаа нь CCTV-д бичигдэж үлдсэн байдаг. Жолооч тэднийг 96 гих тухайн хотын хамгийн тансаг зэрэглэлийн ресторан руу авч явахаар ширээ захиалж өгсөн байсан. Соло тэднийг 19 цаг 30 минутанд тосч аваад 96 руу явах замдаа тэр хоёр ресторан руу явж хоол идэж суух биш арай өөр газар руу явж орой хөвгөлтөж өнгөрүүлэхийг хүсэж байгаагаа ч хэлдэг. Тэд эргийн дагуу байдаг өөр бар пабтай газар руу явахаар болсон. Тэр газартаа очисон ч нэх удалгүй оройн 22 цаг 30 минут болж байхад жолоочиг буцаж дуудсан байна. Соло сүулт хэлэхдээ тэр орой Анни энэ хотын шүний өнг төрх амьдрал ямар байдгийг хармаар байна гэж хэлсэн. Тэр зүгээр ч нэг хэлээгүй тэр бүр зүтгээд байсан гэж ярьдаг. Тэдний явсан дүүрэг нь Гугулетто гэдэг нэртэй бөгөөд энэ дүүрэг гемт хэрэг гаралтаараа алдартай. 2005-аас 2010 оны хооронд 700 хүн алуусан гэх мэдээлэл байдаг бөгөөд 2 өдөр хагас 1 хүн амьны хэрэг гардгаа гэсэн статистик байдаг. Оршин суугчд нь ч харанхуй боломжс гэрээсээ ерөөсөө гардаггүй. Гадны жуулчд ирэх бол ганцаараа биш. Одоо группээр л явахыг зөвлөдөг юм нэг эвгүй газар байсан байгаа. За ингээд явж итэл 22 цаг 45 минутын орчимд 2 хүн буу тулгаад машиныг зогсоосон. Буу тулгаад байсан учраас хөдлөх боломжгүй болоод машин зогссон. Машины цонхыг онгойлгох нь жолоочийг хүчээр буулгаж, хоёр дээрэмч машиныг өөртөө бариад цаашаа явж эхэлсэн. Ард нь Анни Шайн хоёр сууж байсан. Хаашаа ч юм бэ барыг 1 цаг гараан тавьсан байгаа. Тэгээд Анни Шайн хоёр маш их айж балмагдсан байдалтай байсан. Тэгж явсаар зөвхөн Анниг үлдгээд Шайныг буулгасан. Шайн боосон газрын ойр байсан айл руу очиж уйлн цагтаа дуудаж өгөхийг хүсдэг. Тэрээр дээрэмчид машин хулгалаад эхнэрийг мань аваад явчихлаа гэж уйлж ярьж исэн бөгөөд маш их сандарч уйлсаар байсан тул нарийн детал ерөөсөө ярьж чадахгүй байсан. Цагдаа нар ч удалгүй ирсэн. Тэр шүн Шайн Аннигийн аав руу залгаад Анниг хулгайлагдсныг хэлэхэд охиныг нь хэрв дээрэмчид барьцаалсан бол нэгсэн мөнгийг нь өгөөд охиноо суллаж авъя гэж ярьсан байгаа. Хэрэг болсны маргааш цагдаагийн газарт нэгэн дуудлага ирсэн. Гугулетто дүүргээс 20 минут явах газар Саарл Волксваген замын хажууд шүнжин хөдлөхгүй зогслоо гэсэн дуудлага ирсний дагуу шуурхаа очиж шалгахад Анни арын судал дээр өгсөн байдалтай хэвтэж байсан. Түүний хүзүү болон биеийн хэсэгт сум нэвтрэн машины судлыг хүртэл нэвт цоолсон байсан. Өхлийн шалтгаан нь цус алсалтаас болсон гэж шинжээчд дүгнжээсэн. Тэгэхээр буудлынхаа дараа хэсэг зур амьд байсан бөгөөд шууд өхөөгүй болж таарсан. Цагдаагийн газраас ирсэн мэдээллийн дараа Шайн Аурун ахин залгаж бид аварч чадхааргүй боллоо. Анни алуулсан байна. Маш их харамсаж байгаагаа мэд болгосон. Ингээд аав нь хамгийн ихний онгоцоор Өмнөд Африк руу ниссэн баг. Цагдаа нар хамгийн ихэнд машины жолооч хийж явсан Золаг дуудан мэдүүлэг авч эхэлсэн. Ингээд хамгийн түрүүнд таксиний жолоочийн байга байрлалыг олж түүнтэй холбогдоод мэдүүлэг авах болж хоёр хост үйлчилж явсан мөн хоёр дээрэмчинтэй нүүр тулсан тул хараад таних ёстой гэж үзээд хосууд яагаад хотын А зэрэглэлийн бүсэд буудлаад дараа нь ийм аюултай газар руу явах болсон талаар асуухад жолооч нөгөөх нь Анни тийшээ явъя гэж зүтгэсээр байсан гэсэн үгийг хэлсээр байсан. Харин энэ талаар Аннигийн ихч сүлд хэлэхдээ Анни хизээч аюултай газар руу явъя гэж зүтгэх хүн бишээ. Тэр аимшигтай зүйл рүү явж зүрхлэхгүй гэж ярьсан байдаг. Соло мөн хэрэг гарсан байхад яагаад өөрөө дуудлага өгч мэдүүлэг мэдээлэл өгөөгүй зэргээс нь нэлээд сэжигтэй санагдаад төр саатуулахар болдог.
Мөн жолооч болон Шайнд ямар ч гэмтэл учруулаагүй мөртлөө яагаад зөвхөн Аныг авч яваад алах болсон нь маш их асуултыг дагуулж байна. Хэдийн Өмнөд Африкийн хамгийн аюултай бүсэд болсон хэрэгч гадны жуулчин тэр тусмаа Балсараа тэмдэглэж явсан хосын эмхтэн алагдсан нь сонин сэтгүүл телевиз радиогоор маш том сенсац үүсгэж зөвхөн Өмнөд Африкт ч биш бусад улсын ч мэдээллийн хэрэгслэр таран маш их шүгсэн. Цагдаа нарч хэрэг дээр өтвөртэй ажиллаж байсан бөгөөд жолооч залууч цагдаа нарт хэрэгтэй гэх мэдээллийг өгсөөр байсан. Машин хулгайлсан хоёр хүн нэгч удалгүй барьж авсан. Халил Менганы гих залуу гэрээсээ баригдсан, урд нь хэрэгт холбогдож байсан, баривчлагдах үед цагдаа нар гэрт нь нэгчлэг хийж орны матрасанд ороос утас олоод үүнийгээ жолооч залуу Золагийн утас гэж хэлсэн. Мөн хамт явж исэн хүнээ мэдүүлж тэр хүн нь 26 настай Свама Дода Квабе гих залуу байсан. Тэрээр 2 өдрийн дараа нь баригдсан. Энэ үеэр Шайн Англ руу буцаж исэн байна. Квабигаас цагдаа нар мэдүүлэг авахд тэрээр энэ хэрэгт 3 дахь этгээд мөн байгаа талаар тэр хэлдэг. Тэр хүн нь буудлын ресепшн хийж байсан. No Cape Grace гэд буудлын ресепшн хийж байсан Мондо Маломбо гих залуу. Энэ залууг мөн дуудаж байцаахад тэдэнд одоо бүх үннийг хэл гэж Квабид хэлдэг. Ингээд цагдаагийн газраас маш том мэдэгдэл хийсэн. Үүнд нь таксиний жолооч болох Соло Тонго уг хэрэгт холбоотой болох нь тогтоогддог. Урд нь хизээч хэрэгт холбогдож байгаагүй, хуулийн дагуу амьдардаг, хариуцлагатай, мөн цагдаа нар ч гэсэн тус болоод мэдээлэл өгчсэн залуу ингээд хутгалдаж эхэлсэн нь итгэхэд ч хэцүү байсан. Ингээд бүх хэрэг илэрсэн шийдэгдсэн мэт болсон байсан. Аныгийн оршуулах ёслолд нийт 15,000 гаруй хүн цугларч түүний чандрыг хамгийн дуртай газар болох гэрээс нь холгүй байдаг Venon Lake-д таран ёслолыг үйлдсэн байдаг. Африкт харин хэрэг хутгалтсан Золо Тонго мэдээлэл их өгвөл одоо ялын хөнгөрүүлнэ гэх үүднээс цагдаа нарт хэргийг задалж ярьж эхэлсэн бөгөөд бүгдийг нь урдаас төлөвлөсөн. Энэ бол санамсаргүй хэрэг байгаагүй. Эхнээс нь дуустал нь төлөвлөж хийсэн гол зохион байгуулсан хүн бол түүний нөхөр Шайн байсан гэх мэдээллийг өгдөг. Анх түүний машинд сууж явсан нь л учиртай байсан байна. Санаж байгаа бол анх онгоцноос буугаад буудал руугаа явахдаа буудлаас ирэх машинд нь биш энгийн зүгээр такси хүсэлж явсан нь ийм учиртай байсан байна. Буудалд очисны дараахан Ани буудал руугаа орж Шайн харин буцаж гараад Золотой 10 гаруй минут ярилцаж байгаа CCTV-д бичигдэж үлдсэн байсан. Энэ удаад тэр ярихдаа хийлгэх нэг ажил байна гэд учраа хэлэхэд би энэ ажлыг хийж чадахгүй. Гэхдээ чадах хүнийг нь бол танина гэж Шайн хэлсэн байгаа. Хөлсөнд нь 15,000 ранд өгье гэж хэлсэн байгаа. Энэ нь ойролцоогоор 1,000 паунд орчим. Зологийн ярьсан бүхэн CCTV-ийн бичлэгтээ яг таарчсан. Аллах болдог өдөр Золо буудлын ресепшн Мондо Маломботой уцаар ярьсан байсан. Харин тэр ресепшн Квабитэй ярьж уулзаж байгаа мөн камерт маш тод дүрстэйгээ бүр дуутайгаа бичигдсэн байсан. Камер зөвхөн дүрс биш давхар дууг нь бичсэн байсан нь маш том нотлох баримт болдог. Миний чамд яриад байсан ажил өнөөдөр болох ёстой шүү. Яг хэлсний дагуу хийгээрэй. Дуусгаад хуваач гэсэн чи авна гэж хоорондоо уцаар ярьсан байсан. Өглөө Шайн өгөх мөнгөө бэлтгэх гэж банк ороод мөнгөө солиулж байгаа нь ч камерт бичигдсэн байсан. Орой болох алхахын өмнө ресторанд байхдаа ч Шайн Золотой текст мессеж бичилцэжсэн байгаа. Харамсалтай нь Шайны утасны локейшныг олохгүй байсан тул дотор нь бичигдсэн мессежүүдийг нь үзэх ямар ч боломжгүй болчихсон байсан. Мөн Зологийн өгсөн мэдүүлэг бүртээ CCTV-д бичигдсэн бичлэгүүд нь яг таарсан байдаг. Аллахын дараах өдөр Шайн Золог буудалд дуудан хөнгөө орчинд уулзаж түүнд цаасан уттай мөнгө өгч байсан бөгөөд үнийгээ дараа нь тайлбарлахдаа 2 өдөр таксинд явсны хөлсөө түүнд өгсөн гэж ярьсан байсан. Гэхдээ яагаад заавал хөнгөө газар дуудаж уулзаад өгнө гэж тэр нь бас айгүй сонин санагцсан. Энэ бүх мэдээлэл Анигийн гэр бүлийг зүгээр л цочролд оруулсан. Тэд охноо алдсан учир зөвхөн үннийг мэдхийн тулд шүүх хурлуудад тасралтгүй оролцоор байсан. Шайн энэ үеэр хотын хамгийн үнэтэй өмгөөлөгч авч мэдээллийг эсэргүүцэн гэрч ямарч үндэслэлгүй нотлох баримтгүй зүйл ярьж гин гэж өөрийгөө хамгаалсаар байсан. Яаж ч бодсон Кейп Таунд анх уулцсан хүндээл эхнэрээ алдуулах талаар яриад хөлслөөд явах утгагүй.
мөнгнөөсч болоогүй, хосуудын хооронд хөрөнгөний асуудалч байгаагүй, амьд атгарч байгаагүй. Тэд зөвхөн Аннигийн үнэт эдлэлийг дээрэмдэх санаатаагаар түүнийг хороосон гэж мэдүүлсэн байна. Анниг алуурчид дээрэмдэх гэж байсан гэж ярьсан байсан ч хэрэг гарсан машины араас түүний 25,000 паундын үнэтэй алмаатсан сүйн бүгж нь олдсон. Хэрэг явдал маш эдрээтэй болж яг хинэн буруутайг тогтооход үнэхээр хүндрэлтэй болсаар байсан. Shrine Angled Bristol-ийн эмлэгт depressed орсон хэргийн дараах сэтгэл гутралын эмгэг гэсэн онцтойгоор хэвтэн эмчилүүлж 13 кг турж биеийн улам муудсаар байсан тул сэтгэлцийн эрүүл мэнд асуудалтай байгаа гэсэн акт гаргуулж авсан нь Африкт болох шүүх хурлыг удаа дараа хойшлуулахад хүргэжсэн. Олон дахин хойшлуулсны эцэст шүүх хурлд нэг finally оролцохоор ирдэг. Шүүх хурл нийт 7 хоног сунжран үргэлжилж, Зола эхлээд маш ихтэлтэй мэдүүлгүүдэд ярьж байснаа 5-р өдрөөсөө мэдүүлгэнд хоорондоо зөрөлтөд эхэлсэн. Энэ нь хэрэг тайлагдах явцыг ахад л төвөгтэй болгож орхисон. Учир явдал маш эргэлзээтэй болж, алсан алуурч нь тодорхой харин төлөвлөж захиалсан хүн нь хэн гэдг нь тодорхойгүй, үнэн зөв гэх мэдээлэл хангалтгүй, батлах зүйл нь дутуу, үндэслэлгүй гэж шүүх утсан байна. Зола Тонго хэрэгт холбоотой нотлогдсон, өөрөө мэдүүлсэн учраас шүүхээс 18 жилийн ял сонссон. Кваби харин хэргийг үйлдсэн тул 25 жилийн ял сонсч, харин Менгэний тархины хорт хавдраас болж хагалгаанд орч бэйн маш муу байсан ч шүүх тунд хүн амьны хэргийн хамсаатан гэх зүйл ангаар насаар нь суух ял оносон. Сайтан Шойн ингээд сайн өмгөөлөгчийн ачаар нотлох баримтгүй, үндэслэлгүй гэх нэрээр шүүх тунд гин буруугийг гэж тооцсон, ямар ч ялгүй мултарсан. Аннигийн гэр бүлийнхэн маш их сэтгэлээр унаж, Шойн магадгүй шоронд байгаа 3 хүнтэй тохиролцож хэргийг тохоод өөрөө мултарсан гэж үзээд Английн шүүхэд ахин хүсэлт гаргаж уг хэргийг шалгуулах хүсэлтэй байгаагаа ч мэдгэцсэн. Ингээд Аннигийн аав мөрдөн байцаах сэтгүүлч болох Макс Клаффорд гэх хүнийг хүсэлэн мэдээлэл цуглуулахар шийддэг. Энэ сэтгүүлч нь маш алдартай селебрити одуудтай хамтарч ажилладаг хүн байсан бөгөөд Афтон хийсэн гэрэн дээрээ Шрайны талаар өөрөө ямар нэг мэдэгдэл хийтэл өөр ямар ч медиагаар мэдээлэл тараахгүй байхаар тохиролцдог. За ингээд мөрдөгч маань мөрдлөгийн үеэр маш том зүйл олж мэдсэн нь Шрайн гей болох нь тогтогддог. Үүний хариуд нь Шрайн өөрийгөө bisexual гэдгээ зарладаг. Түүний гей байсныг гэрчлэх нэг хүн гарч ирсэн. Тэр нь болохоор Леопард гэдэг нэртэй герман эрэгтэй хүн байсан. Шрайн түүнд одоо их нэртэйгээ байгаа харилцаагаа бүр мөсн дуусгамаар байна гэдгийг хэлчихсэн байгаа. Харин үүнийг сүлд Шрайны эцэг их нь шал худлаа зул тэр амьдралынхаа ханийг олсон маш аз жаргалтай байсан. Анни түүний мөрөөдлийн эмгтэй байсан гэж ярьсан байдаг. Мөн Аннигийн гэрийнхэн хожим ярахта Шрайн Аннигийн оршуулах ёслол хийх өдрийн өмнөх орой найзуудтайгаа пицца пори хийж мөн оршуулах ёслолд бэлдэж Анниг хувцлаж байхад нь их ширүүн гартаа түүнийг хувцлаж хүндэтгэлгүй харцсан. Мөн оршуулгын цэцгийг нь газар ив хавгүй чулууцсан гих зэргээр гэрийнхнийг нь маш тухгүй болгож үүний дараа үг явдалтаа гэрийнхнээс нь уучлахгүйсэн байдаг. Энэ мэт үйлслүүд нь тэд Шрайныг хардах сэтгэлийг улам их болгож өгсөн байсан. Анхнаасаа түүнийг bisexual эсвэл одоо gay гэдгийг нь мэдсэн бол Анни түүнтэй гэрлэхгүй байх хасан. Бид ч түүнийг тийм хүнтэй суулгахгүй байх хасан гэж эцэг их нь ярьдаг. Мөрдөн байцаах сэтгүүлчийн олсон бүх мэдээллийг цуглуулсан Английн шүүхэд ахин хэргийг шалгуулах хүсэлтэд тавьсан боловч шүүхтэй холбоотой ахин хэрэг үүсгэх талаар шинэ мэдээлэл сошиалд хараахан тавигдаагүй байсан учраас хэрэг нь тэр чигтээ хаагдаагүй явсаар байгаа болж таарлаа. Харин өөр төрлийн шинэ мэдээлэл олсон байгаа тэрийг та бүхэнд хэле. За хэрэгт холбоотой тогтоогдсон Менгэний гих залуу тархины хорт хавтартай биеийн тааруу байсан гэж хэлжсэн. Тэрээр 27 насндаа шоронгийн эмнэлэгт нас барсан юм байна. 2016 онд Шайнтай бэлгийн харьцаанд байсан Леопард гих герман залуу асар их стресснээсээ болж амиа хорлсон юм байна. За 2018 оны байдлаар Шайн Англта шинэ найз залуутай болсон бөгөөд 18 сарын турш хамтдаа амьдарч байгаа. За 2021 онд Зола Тонго өршөөлөр суллагдах болж
судлагтаасаа өмнө түүний аав болон ахын шоронд эргэлтээр очиж уулзаад айнгийн зургийг нь үзүүлэхэд огт танихгүй ямар ч сэтгэл хөдлөлгүй тоосон шинжгүй тэм гимшээгүй царайлж ирсэн аа. Энэ нөгөө алуулсан бүсгүй айны байна гэж хэлэхэд тэрээр гинт уйлж эмоц гаргаж байсан бөгөөд түүний аав болон ах нь тэр маш сайн жүжиглэж байгааг нь бид анзаарсан гэж ирсэн байдаг. Ингээд уг хэрэг яг үнэн нь аль болох нь мэдэгдэхгүй өдий хүртэл явж уг хэргийн талаарх мэдээлэл хүмүүсийг гурван тал болж талцуулахад хүргэсэн байгаа. За нэгдүгээрт нь болохоор нөхөр нь одоо алуурчин хитмайн хөлслөд эхнэрээ алуулсан. Хоёрт нь болохоор машин хулгайлах бодолтой байсан хоёр хүний явдал буруу эргээд хүн алхахад хүргэсэн. За гуравт нь болохоор таксины жолооч анх тосохдоо баян хүний алт ертөнциг нь харж шунхан сэтгэлээр тоонож дээрэмдэх санаа төрсөн гэсэн. Ийм гурван тал болчихсон хүмүүс талцдаг юм байна. За үнэхээр жолооч өөрөө шунхан сэтгэлээр хүн дээрэмдэхтэй өөр хоёрдогч итгээд хөлсөлсөн хоёр дээрэмч нь зөвхөн эд хөрөнгийг нь авах гэж сүрдүүлж байгаад золгүйтэж хүний аминд хүрсэн үү эсвэл нөхөр нь үнэхээр хит маань хөлслөөд алуулах болсон уу гэх мэт маш их хүмүүсийг талцуулсан явдал болж магадгүй зола хэрэгээс мултрахын тулд шрайныг золиосонд гаргав уу гэх мэт таамаглахад болон үнэн бодит байдал хоёрыг мэдхийн хооронд маш их зөрүүтэй хэрэг болж байгаа. За сонсогч та нар хараа юу гэж энэ хэргийн тухай бодож байгаагаа комент хэсэгт үлдээгээрэй. За энэ одоо хэрэг маань дуусаагүй хэрэг байгаа учраас шинэ мэдээлэл орох бүрт нь мэдээлэл өгч болноо. За ингээд цаг цаваа зарцуулаад энхүү учир битүүлэг гэмт хэргийн талаар сонссон та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн сурах үг бол insisted гэдэг үг байгаа. Энэ бол зүтгэх гэсэн утгатай insist гэдэг маань. За she insisted гэж энэ documentary дээр гарч ирсэн. Тэр нь болохоор одоо Ани тухайн газар руу явъя гэдээ бүр зүтгэхэд байсан гэдгийг she insisted гэдэг үгээр хэлж байсан. За тэгээд өнөөдрийн хэрэг маань энэ хүрээд өндөр